хөтөлбөрийн төслийг хилэлцээд улсын хуралд өргөн байхаар шийдвэрлэлээ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр нь COVID-19 цар тахлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн хүндрэлийг даван туулах, хүний хөгжлийн, эдийн засгийн, ногоон хөгжлийн, засаглалын, нийслэл бүс орон нутгийн хөгжлийн бодлогоос бүрдэж байна. Засгийн газар Монгол улсын 2020 оны төсвийн тухай болоод нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг мөн улсын хуралд өргөн барих юм. За үүнээс гадна Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай улсын хуралын тогтоолын төслийг хэлэлцээд өргөн мэдүүлгээр тогтлоо. Төсөл батлагдсанаар дунд хугацааны хөгжлийг одоо тэргүүлэх зорилт үйл ажиллагаа тодорхой болж урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх бодит нөхцөл бүрдэнэ гэж тайлбарлаж байгаа юм. Үүнээс гадна жижиг дунд үйлдвэрийн газар байгуулсан. За үйлдвэрийн газар нь Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050 бичил жижиг дунд бизнес эрхлэх өрх гэр бүл өөрийгөө тэтгэн амьдрах боломжтой сэтгэл хангалуун амьдрах нөхцлөөр тэтгэгдсэн дундаж давхраг бүрдүүлэх зэргийг тусгасан зорилтыг хангахад гол дэмжлэг болох юм байна. Засгийн газар өнөөдөр мөн Монгол улсын ерөнхий сайдын эрхлэх асуудлын хүрээнд биеийн тамир спортын улсын хороог байгуулсан юм а. За эрүүл мэндийн амаас өгсөн мэдээлэлээр өнөөдөр 6 энхийг сахиулагч идэгэрч дараагийн шатны хяналтад